Одоо манай Монгол улс бол ходоодны хорт хавдраар дэлхийд нас баралтаар тэргүүлдэг. За, тийм учраас ер нь бол одоо сүүлийн үед 40-оос дээш насны Монгол иргэн бүр бол ходоодны дуранд хамрагдах зайлшгүй шаардлагатай байгаа. Учир нь манай Монгол улсын иргэд маань ходоодны хорт хавдар дандаа 3 4 буюу эцсийн шатанд онцлогдож байгаа. Ходоод дулаан хоолой хавдрыг оношлох алтан стандарт буюу эрт үед нь илрүүлэх боломжтой шинжилгээ бол дурангийн шинжилгээ байдаг. За, манай дуран бол Япон улсын Olympus брендийн дуран байгаа. Дурангийн ариутгал бол яг стандартынхаа дагуу өндөр түвшний ариутгалын бодисууд ашиглаж автомат угалгын машинтай ингээ ариутгал бол стандартынхаа дагуу хийгддэг. Унтуулахдаа дуран, энгийн дуран хоёрын ялгаа нь бол унтуулахдаа дуран бол одоо нөгөө дурандуулж байгаа хүн болон оншилж байгаа эмч хоёр аль алинд нь бол арай давуу талтай, нөгөө хүн маань илүү тайван, оношилгооны чанар сайн байх ийм давуу талууд бас байдаг. Та унтуулгатай дуранд орохоор болсон бол заавалчгүй бас нэг асран халамжлагчтай хамт ирнэ. За, бас дараад нь эмч цэвэрлэгч нарын өгсөн заавар зөвлөмжийг дагахад болно.